Наран саран ээжлэн мандаж цаг хугацаа улиран улирсан. Hey, what's up за та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийн reaction party эхэлж байна. За та бүхэн бол thumbnail-ээс харсан байх. За амьдрал гэдэг олон ангид уран сайхны кино гарч байгаа юм бэлээ. Тэгээд тэр киноны саундтрекийг харангийн амьдрал гэдэг дууг шинчилж ядан болон алуун гонор дуусан байна. Тэгээд тэрийг хэдүүлээ өнөөдөр үзэх нэ. Let's go. За ямар ч байсан дуу эхлэхийн өмнө бол өнөөдрийн reaction party дээр бас emo party болгоно гэж би бол шийтсэн байгаа guys. Тэгээ ер нь хэдүүлээ ямар ч ихлэ дуугаа үздэг. Orange Entertainment. Тэр амьдралын ир үсгийн юм гоё ярьсан юм те. Баярхоор гомдолгонаа адил тэнцүү хосолсон хорвоод өөрийн гэсэн параа олох гэж өдрөн бодож шөнөн зүудлээч Амьдралын харгүй сонгох юм очигтэй уртхан замдаа алдаж хонч их юм альва бүгдийг үзхэл юм Хүслийн аюунда хоо айда хүний амьдрал ирэлжирийн бодож энэ хүм бидээ багт харгүй их хүслийн аюунда Наран саран ээжлэн мандаж Энэ жүжигч нь ямар тийм Кореа царайтай жүжигч юм бэ те? Насны ханди иргэн гэргэж одон орчлон тангих тусмаа ухааны хэрэгэн Темпо тоглосон юм биш те?
За киноны дуу тэгээд Уга энэ бол инх манлаа гэж байна. Яа бас л энэ харангийн дуунууд за тэгээд дээрэс нь хурдын дуунуудын үг мүг нь одоо яаж тийм амар бас одоо олж онож бичдэг юм бол та тэр нь за тэгээд энэчнээс ер нь бол яг хуу Алунга ядам хоёр ингээд гоё ингээд юу яасан байна л да гоё шинжилж дуусан байна. Гэтэ миний хувьд бол яалтч одоо чи бүхлөд харанг штэ тий. Харангийн тэр анхных нь дуу болол бүр үнэхээр аимшигтай тэрийг ер нь гүйцэх дуу байваа. Одоо яг энэ хувилбар нь бол байхгүй хаа тэр баг хамгийн төгс хувилбар нь хаа. Ер нь анхных нь хувилбар нь бол үнэхээр төгс гарсан. За ямар ч тач одоо амьдрал киноны OST-г нь үзлээ. Тэгээд баг энэ клипнес нь бол энэ баг кино баг үзчихэж байгаа юм шүү дээ тий. За тэгээд энэ киног нь яг үзсэн хүмүүс байвал яг энэ клипийг нь бол бүр нэлээд ойлгож ингэж коннекттэй үзэх бах. За миний хувьд бол яг киног нэрээ үзээг байгаа учраас бол ерөнхийдөө киноны дүр ер нь юу хэлэх гээд яах гээд байгаа ямар утга учиртай кино гэдгийг энэ л зүгээр гадарлаж ойлгож авч байна. За энэ дууг бас одоо ингээд хин Мишель одоо бас ингэж дуусан байдаг та тэр хөлбөрийн хэдүүл бас нэг хайлтаа сонсъё. Адил тэнцүү хассан харва орингийн бара алах гэж өдрөн бодож шүнэн зүдлээ. За яг энэ дунд дээр гарч байгаа энэ өөрийн гэсэн байраа олох гэдэг. Тэгээ яг энэ үгийг боддог байхгүй. За 1990 он 2000 оны үед одоо тий бас энэ хүмүүс ер нь яг л энэ дууг сонсоол бас нэг өөрийн гэсэн байртай болчихгоол ингээл явах тэр нэг момент сэтгэл зүг би ингээд ойлгохыг хичээж байгаа байхгүй. Тэгээ надад ч ер нь гарсан яг. Тэгээд яг тэр нэг ингээд тэр тухайн сэтгэл зүг ингээд бодохоор ингээд бас яг тэр нэг юм дурсам сэдэрдэг байхгүй. Би яг яаж яажлаа. Тэгээ яаж хаад энэ дуу мөг хажуугаараа сонсцсон бол тэгэл дуус авралгүй штэ гэж зүгээр эмо дип зэр цаашаа. За би тэ ингээд YouTube дээр харанг гэд бичгээр ингээд айгүй олон хүмүүсийн зүгээр ингээд одоо YouTube хуудасууд дээр тавьсан тийм дуунууд нь л гарч ирээд байгаа байхгүй. Яг харангийн одоо official сайт майтан дээр байд юм уу мэдэхгүй. Одоо тэр нь байдаг ч юм уу ч юм бөө мэд. За ингээд доошоо ингээд амьдрал гээд ингээд дууруу н ороод үзэн доор нь ингээ комент бол бүр үнэхээр emotional ингээл те хүмүүсийн амьдралдаа ямар байсан энэ дууг тухайн үед сонсож байхад яг би яг ийм байсан тийм байсан тэр тухайн үйл явдлуудаа ингээд энэ ч битсэн байна. За би ингэх болон тэгэх болно гэсэн юм voice motivation юмнуудаа хүртэл битсэн байна. За би одоо боддог байхгүй одоо харанг хурд гэж энэ хоёр хамтлаг те ориглоод тэгээ одоо яалтчгүй Монголын rap pop-ын урлагт бол маш том ориглоод бас хайрламар хүндлэмээр тим хамтлагууд байгаа. За яг яагаад тэгж байгаа юм бэ гэхээр би одоо боддیں 1990 2000 оны үед бол яг одоогийн шиг юм сошиал маршал гэж бол байхгүй те хүс үед ирж чад ингээд байхгүй. Бас мөнгө төгрөг ямар юм тийм болцоо наануу цаануу амьдрал нийгэм өөр байсан байгаа шүү дээ. Тэгэл одоо би жишээ нь одоо зүг боддог байхгүй. Манай авч хойно Оросд байж байгаа те. Би лавл тэгэл ингээд уцаар яриад ах юм мэдэхгүй. Тэгээд захиа ирдэг. Тэгээд нэг шуудан гар уцаар ярьдаг тиймэрхүүл байсан баг. За тэгээд Японд бол би санд Японд манай авыг Японд байхад нь за тэд өдрийн тэдэн цагт уцаар ярин шүү гэж ингэж тохирж ингэж ярьдаг. Тэгэнгүүт одоо юу гэдэг те манай ээж гэртээ хүлээдэг ч юм уу. Тиймэрхүү маягийн ер нь бол одоо нийгэм байлаа шүү дээ. Одоо бол зөвхөн шүү дураараа шүү дээ. Ингээл хааваа юм бэ за бараг тэр хүний хаана яваад байгааг нь хараад байгаа шүү дээ. Тэ? Тэгэхээр одоо тэр үеийн үед одоо амьдрал дээр гарцсан байсан хүмүүс энэ дунд бол одоо маш их хайртай, маш их одоо дурсамжийг өгүүлдэг юм доо байх дуунууд баг. Тэгээд дээрэс нь одоо миний хувьд ч гэсэн ер нь бол дуу гэдэг чинь яг тэр тухайн цаг мөчөд ингээ газрыг бүр үнэхээр ингээ хадгалж сануулж идэгтэй ингээд бүр яг тийм зүйл. Миний хувьд бол одоо чи нэг ингээд Ed Sheeran гэл ингээд дуусан сонгоо Tokyo байсан амьдрал бодогддог ч юм уу те. Тэгэл 2019 онд чинь One Day Bo Galtereg мэрэг гэдэг дуу мууч явдаг л ш. Тэнгүүд одоо Fukuoka-г амьдрал бодогддог ч юм уу те. За тэгээд одоо бас миний одоо хамгийн дуртай дуу одоо гэд Lil Teuгийн дуу 2018 онд Lil Teuгийн тэр одоо гэдэг дууг сонсоод би яг одоогийн Akita-д бүр ирэх тийм дурлж исэн байхгүй тэр Akita-д ингээд дурлж исэн байхгүй. Тэгэхээр ер нь бол дуу хөгжим гэдэг бол тухайн хүнд бас ингээд дурсамжийг бүтээж идэг тухайн он цагийг ингэж бас тарихтай зүрх сэтгэлд нь бол ингэж хадгалж идэг зүйл юм байна да гэж би ер нь бол бодож авдیں۔ За тэгэл энэ ч одоо ингээл хүмүүсийн хайрт минь чамааг их санаж байна гин баяр гомдлын гэдэг юм тийм
наануу цаануу те одоо тэдэн сарын тэдэн сонсож байна ийм тийм гэл тэнгууд хүмүүс доошоо ингээд нутгаа санах те аав ээжигээ санах манах гэл ерөөсөн маш их юм одоо хайрыг эндээс харж болно бас одоо эмо те эмордлыг бас эндээс харж болно. Яг одоогийн хүүхдүүд ойлгохгүй ч магадгүй. Яагаад гэвэл одоо ч хувь хүний хөгжил хин чамд хүмүүст бити цагаа гараг зөвхөн өөртөө зарцуул ийм тийм наануу цаануу ийм тийм. Би тэрийг бол үнэхээр одоо ойлгож яагаад гэвэл бүх юм энэ шиг ингэж одоо эм орж цаашаа явахгүй те. Хин одоо өөрийгөө хөгжүүлж хин контент бүтээж хин цаашаа ингэж урагшилж байгаа. Тэр л одоо цаашаа явдаг болсон тийм нийгэм. Энэ дуунуудыг бид нэр хүндлэх ёстой одоо ойлгох ёстой тэр үеийн хүмүүсийн яриаг тэр хүмүүсийн одоо бодол сэтгэлийг ойлгох ёстой зүгээр л ойлгох ёстой. Тэрнээс биш яг тийм бай гэсэн үг бол ерөөсөө биш шүү guys. Тэгээд та хэд бас наанта цаантай ойлгож аваарай гэж хүсэж байна. За guys тэгээд өнөөдрийн ямар ч байсан reaction party маань emo party болоод ер нь өндөрлөж байна да. За тэгээд өнөөдөртөө бол хэдүүлээ ямар тач алунгоо болон ядмын одоо амьдрал хэмээх одоо уран бүтээлийг шинжилж дууссан. За тэгээд амьдрал олон ангид уран сайхны киноны OST reaction party да орууллаа. За тэгээд хамт байсан бүх үзэгчдэд баярлалаа. Like and subscribe бити бартаарай. Тэгээд дараагийнхаа дугааруудаар уулзцгаая. See you guys. 나른 사랑 ээлжлэн мандаа цаг хугацаа өдөрсөн нас би